Жишээ нь байгаль хамгаалагч хүн яг юу хийдэг юм бэ те? Байгаль хамгаалагч хүний яг ажлын гол одоо үүрэгт нь юу орсон байдаг вэ? За мэдээж бол байгаль хамгаалагч хүний нийт тэргүүний бол мэдээж байгалыг хамгаалах тийм үү. Тэгээд судалж шинжлэх тийм энэ гол ажлууд нь байгаа шүү дээ. За тэгээд энэ төмөр гарах юм бол одоо төмөрт ажиллагдаж явна. Энэ ууланд явж байгаад юу ч тохиолдож болно шүү дээ. Тэр жил бид нэг бас одоо камер тавих гээд баруун талаасаа минж рүү явж ялаа л да. Тэгээд 3 хүн явж ирсэн. Одоо надтай нийлээд. Тэгээд бид 3 явж байгаад нэг хүн маань одоо морин одоо хаднаас алтарж яаж төлөө хуглаад. Тэгвэл газар орноо маш сайн мэддэг харих хэрэгтэй. Байгаль хамгаалагч маань өөрөө яваад төөрж болохгүй шүү дээ. Тэ. Тэгээ одоо энэ олон гол усны гарам мэддэг байх хэрэгтэй. За морь мал маш сайн ундаг байх хэрэгтэй. Энд ч одоо энэ хөвчөд бол тэр болгон техник явах газар маш багтай учраас голцоод бид нэр одоо мориор явж байна л да. Тийм тэгээд одоо амьд гаргахад л ямарсан чадвартай л байх хэрэгтэй. Хатуужилтай байх хэрэгтэй. Харилцаа холбоо ямар ч утасны сүлжээ байхгүй юм биш үү те. Тэгэхээр одоо танай хаантай тусгай хамгаалалтаа газар одоо хідэн постн дээр хідэн одоо хамгаалагч байдгийг. Одоо энэ хүмүүс чинь хоорондоо яаж хэл мэдээ. За өдрийн мэндэ. За өнөөдөр ингээд манай хаантай подкастынхан болохоор Хинтийн нурууныхаа одоо яг ингээ онгон зэрлэг байгаль дээр ирээд улсын байгаль хамгаалагчтайгаа одоо ярилцлага хийгээ байж байна. Өнөөдөр бидний зочин бол хаантай улсын тусгай хамгаалалтын газрын судалгаа шинжилгээ байгалийн нөөц мэдээллийн сангийн хариуцсан улсын байцаагч Тамир байна. За өдрийн мэнд. За өдрийн мэндэ. За энэ сайхан баян ангад одоо өөртөө чинь ингээд байгаль орчноо одоо хамгаалах нь одоо ямар ач холбогдолтой бас тэгтээ тэр хамгаалах үйл явц нь ямар байдаг тухай ярилцах гэдэг өөрөөс чи яриа гэж бодсон юм а. Та эхлээд бидний үзэж байгаа үзэгчдэд өөрийгөө танилцуулахгүй юу? За сайн байцгаана уу. Намайг Тамир гэдэг хаантай улсын тусгай хамгаалалтын газрын судалгаа шинжилгээ байгалийн нөөц мэдээллийн сан хариуцсан мэргэжилтэн байгаль орчны хяналтын улсын байцаагч ийм хүн байна. Тэгээд бид хэд одоо Хинтээ аймгийн Батширээд сумын нутаг Хужир сайхан гэдэг газар ирсэн байна. Энэ бол манай Дахин цаазд газрын маань зүүн хэсэгт хамаарж байгаа ийм газар байна. За тэгэхээр өөрөө одоо байгаль хамгаалагч болоо хэр удаж байгаа вэ? За би одоо ерөнхийдөө Хинтийн нуруугаар яваад нэг 20 гаруй жил ерөнхийдөө явж байна. Өмнө нь бол жижиг хөхтөн амтны судалгааны ажлаар баруун Хинтийд бол бас нэг 7-8 жил ажилласан. Тэгээд хаантын тусгай хамгаалалтын газарт одоо ажилд ороод өнөөдрийн байдлаар ч одоо 2 жил ажиллаж байна да. Тэгээ хаантын тусгай хамгаалалтын газар маань Сэлэнг, Төв аймаг, Хинтээ 3 аймгийн 9 сум хамаарсан. Тийм одоо том нийт газар нутгийнхын 90% нь бол хөвч тайг гэж байгаа тий. Тэгэхээр энэ 20 жилийн хугацаанд энэ газар орныхоо бараг бүх газраар явж үзсэн байдгүй. Тэгээд мэдээж энэ Хинтийн нуруунд ирнэ гэдэг бол тэр болгон монгол хүмүүсийн чадах зүйл биш те. Ягаад тэгэхээр зам харгуй их бартаатай. Тэгээд энэ байгалийн нөхцөл байдал их хүнд хэцүү байдаг. Тэгэхээр энэ эхлээд Баян ангийнхаа тухай та үзэгчдэд бас танилцуулахгүй. Өөрөө хаанаа одоо яаж ажиллаж байв те. За ер нь бол Хинтийн нурууныхаа бараг бүх газраар явж үзсэн. Гэхдээ мэдээж нэг том газар нутаг байна. Дархан цаазаас сая 700 мянган га талбай хамардаг. Тэгээд бүгднгээр бас явах үнэхээр боломжгүй. Одоо 20 гаруй жил явж байгаа ч гэсэн одоо очоогүй газрууд бол бас зөндөө л их байна да. Хүмүүс бол Минжийн ханга, Хонин нуг, Бурхан халдун гэл эдгээр гол газруудаар ингэж аяух одоо төсөөлж мэддэг багтай. Ер нь бол тийм өөрийн чинь хувьд хамгийн одоо гоё өрмөц сонин тогтцтой сонин сайхан газрууд нь хаанаа нэдэг вэ? За энэ мэдээж их том газар нутагтай учраас янз бүрийн л газрууд бол байгаа. Бүгд л үнэхээр сайхан үзэсгэлэнтэй. За тэрэн дотроо миний одоо хамгийн одоо сэтгэл татсан газар гэх юм бол одоо баруун талдаа Мандал сумын нутагт хамаарж байгаа Охид хөвгтийн сайддаг гэдэг ийм газар байдаг. Энийг ингээд газрын зураг дээр харах юм бол хадан хязгаар хүрээлэгдсэн ийм маш том л доо хэмжээгээр бол газрын хиймэл дагуулын нүгээр харахад бол одоо юуны галтуулын тоогоо шиг юм уу те ийм тогтцтой газар байдаг. Энэ бол үнэхээр гайхамшигтай үзэсгэлэнтэй газар. Мэдээд очиход бол нэлээд бартаа саадтай.
зөвхөн мороор явж очно. Бас эсвэл одоо хүн даацаад 31 машинаар нэлээд болж иж очдог тийм газар байгаа. Миний хувьд бол анх удаага сонсож байна. Тэг их гоё газар л да. Тэгээ одоо бид та бүхнийг одоо энэ нэг ажиллаж байгаа нөхцөл байдлыг харахад энэ яг ажлын нөхцөл бол маш хүнд санагдаж байна л да тий. Тэгээд ингээд нэгдүгээрт дандаа ийм шигүү ойгоор явах юм байна. Хоёрдугаарт энэ одоо нуг газраар энэ торлог буюу боролц айгүй их ингээд шигүү ширэнг шиг ургацсан байт юм байна. Би энэ чинь одоо бидний халуун оронд ширэнгөө байдаг гэж бодоод байдаг боловч энэ чинь ширэнгөө юм биш үү те. Тэгээд та ер нь ажлынхаа нөхцөл байдлын талаар биднэрт танилцуулаач. Ер нь байгаль хамгаалагч хүн яг юу хийдэг юм бэ те? Байгаль хамгаалагч хүний яг ажлын гол одоо үүрэгт нь юу орсон байдаг вэ? За мэдээж бол байгаль хамгаалагч хүний нэг тэргүүний бол мэдээж байгалыг хамгаалах тийм үү. Тэгээд судалж шинжлэх энэ гол ажлууд нь байгаа шүү дээ. За тэгээд энэ төмөр гарах юм бол одоо төмөрт ажиллагдаж явна. За хин нэгэн одоо явж байгаад одоо төөрж алга болсон тохиолдолд эрен хайх ажиллагаануудыг явуулна. За тэгээд ус одоо үерийн аюулд бас ажиллагдана. Үерийн одоо гол ус дагаж одоо эргүүл шалгалт хийн. Ер нь бол нэг тиймэрхүү ажлууд бол. Та тэгээ сайн нөө мэдээж энэ бол зуныханд. Тэгээ намар болохоор одоо иргэд одоо хош модны самар бэлтгэхээр одоо уул руу явдаг. Энэ үед нь одоо дэш тэр одоо хууль ёсныхын дагуу энэ бүх дагалт баялагийг түүж бэлтгэх юмд нар хяналт тавина. За өвлийн улиралд бол одоо хулгайн ангийн асуудлууд бас гарна. Тэгээ. За хаврын улиралд мэдээж төмөр гээл. Тэгээд ер нь бол жилийн 4 улиралд ер нь явж байна да энэ байгаль хамгаалагч нар. Тэгээ одоо энэ бас нэг надад хэцүү санагдаж байна. Энд чинь ингээд харилцаа холбоо ямар ч утасны сүлжээ байхгүй юм байна шүү дээ, тий. Тэгэхээр одоо танай хаантай тусгай хамгаалалтаа газар одоо хідэн постн дээр хідэн одоо хамгаалагч байдгийг. Одоо энэ хүмүүс чинь хоорондоо яаж хил мэдээгээ авалцдаг юм. Биднэрт одоо энэ технологийн энэ шинэ одоо олт амжилтуудаас нэвтэрсэн зүйлс нь юу байдаг вэ? За ер нь мэдээж ямар ч сүлжээгүй. Тэгэхээр ер нь бол одоо энэ ачаалттай үед дээр бол мэдээж манайд бол хүн хүч маш дутагдж байгаа. Одоо самарнд явж байгаа асуудал гэхэд жишээ нь одоо хэдэн мянгараа л явж байгаа шүү дээ. Одоо Монгол орны одоо өнцөг болон бүрээс ирж одоо самар түүхээр ирдэг хүмүүс. Баян хөлгийн говь алттай баян онгороос шүрсэн хүмүүс ирсэн явж байгаа харагдаж байдаг. Тэгэхээр энэ олон хүмүүсийг бүгднийг нь бидэд бол хянаад байх тийм боломж байхгүй. Хүн хүчний хувьд бол нэлээд дотмогшилтай байгаа. За харилцаа холбоо нөхөө байхгүй учраас тэрэн дээр бол нэлээд асуудалтай. За шаардлага гарах юм бол одоо төв рүү орж одоо холбоонд орж байгаа юм уу тийм. Яг манай хамгаалтын захиргаан дээр зарим хэсэг дээр бол яг ирээдүйн бос бол ашиглаж исэн. Мэдээж төлбөр нь маш их гардаг. Тэгээд төсвийн байгууллага бол тэр хэмжээний одоо мөнгө төгрөг бол гаргах бас боломж нь тааруу байдаг. За одоо сүүлийн үед бол дэвшилтэд технологи юу оруулж ирэх юм гээд ерөнхийдөө Starlink-ийг одоо нэвтрүүлж байна. Одоо жишээ нь ууланд явж байгаа осууд бүгд л Starlink-тай явдаг болцсон байна. Бараг биднээс илүү бүх юм одоо техникийг ашиглаж штэ. Тэгэхээр одоо энэ төрлийн байгууллагууд ч ер нь бол тэр тал руугаа нэлээд төлхөө явмаар л байгаа юм байна. Тэгээд энэ хаантай тусгай хамгаалалтаа газрын маань нийт газар нутгийн 90% нь бол хөвч тайг байна те. Тэгэхээр энэ чинь нөгөө нэг галт төмрийн аюул энэ байнга гардаг. Энэ байнга одоо энэ бол эрсдэл болдог бах. Энэ галт төмөр чинь тэгээ эргээ таны төрлийн хэлснээр одоо энэ байгалийн дагалдах баялагийг одоо авах гэж явж байгаа хүмүүсийн хариуцлагагүй анхаарал боломжгүй байдлаас их гардаг бах те. Тэгээд энэ галт төмрийг одоо яг гарах үед одоо юу болдго юм бэ? Хүмүүс бол нэг сайн мэдэхгүй байх те ингээл хариуцлагагүй нэг тамхи шидэж ч юм уу нэг хаггаа шил орхио явчихдаг байх. Гэтэл тэрнийх нь ард нь ямар одоо процессуд болдог. Одоо төмөр гарлаа гэхэд жишээлбэл үүний унтраахын тулд одоо ямар хариу хэмжээ ямар шатааралт авдаг вэ? Ер нь яхаа төмөр гарч байгаа шалтгаан маань өөрөө хоёр талаас хүний үйл ажиллагаатай нэг байгалийн үйл ажиллагаа тийм. За байгалих болохоор аянгнаас болж гардаг. Нөгөөд бол хүний үйл ажиллагаанаас гарч байгаа. Хүний үйл ажиллагаанд гарч байгаа гол шалтгаан нь бол ерөнхийдөө хаврын улиралд одоо энэ орон нутгийн иргэд маань одоо бугын ивэр түүх зорилгоор одоо энэ хөвчөөр яваад энэ усууд бол байнгын явуулын явдаг учраас ерөөсө галаа бас гүйц дундраахгүйгаас болж төмөр гарч байгаа. Тэгэхээр ерөнхийдөө одоо хинтийн нуруу маань өөрөө Монгол орны томоохон голуудын их дандаа хинтийн нурууны одоо эндээс авж байгаа шүү дээ усаа. Тэгэхээр энэ юунууд бол төмөр маань одоо нэг одоо гарахад маш их хэмжээний газар нутгийг хамардаг. Одоо энэ жил 2025 оны 4 сарын
28-нд одоо баруун талын хинти одоо Хонног гэдэг газар одоо гарсан төмөр болж жишээ нь сар гарan үргэлжлээ төмөрийн 70,000 орчим га талбай одоо төмөр төртлөө л доо. Тэгэхээр ерөнхийдөө яг энэ хөвчөд гарсан төмөрийг бол хүн унтраахад үнэхээр хэцүү дөөхтэй. Энэ бол талын төмрөөс бол өөр тийм. Тэгээд энэ хойн төмөр чинь дотроос их олон янз явж байгаа шүү дээ. Титмийн төмөр гэж явж байна, хөвдний төмөр гэж явж байна. Гадраг дээр явж байгаа төмөр тэгээд эрчээсээ хамаарат янз бүр байгаа. Тэгэхээр ер нь бол унтраах үйл ажиллагаа бол маш хүнд байдаг. Маш их зардал гардаг. Нэг төмөр гарахад л одоо тэгээд орон нутаг тусгай хамгаалалтай газар гэдэг маш олон хүмүүс ч онцгой байдалд ч оролцож байгаа тийм. Тэгэхээр энэ байгууллагуудаас одоо ажиллаж байгаа хүмүүсийн хоол, хүнс, бензин, тос энэ бүх юм яг нэг төмөр дээр тэгэхэд одоо тэгэл 100-аас 200 сая төгрөгийн зардал гардаг. За тэгээд экологи эдийн засгийн үнэлгээгээр явах юм бол 60-70 тэрбум төгрөгийн одоо хохирол гардаг байна. Тэгэхээр тэр хүмүүс зүгээр нэг өөртөө нэг жоохон өчүүхэн нэмэлт орлого гаргахын төлөө одоо тэр олон хүмүүс одоо тэр их хэмжээний хохирол маш их байгалыг шатааж байна тийм. Энэ дотор ч бас маш олон төрлийн одоо биологийн төрөл зүйл бас устж байгаа тийм үү. Тэгээ одоо ингээд төмөр гарчлаа гэхэд одоо төмөрийн нөхцөл байдлыг эхлээд ямар ч байсан олж очиж ингээд мэдээд тэгээ тэрийг шатны байгууллагуудад дамжуулах гэж эхний шатны үйл ажиллагаа байгаа шиг байна тийм. Тэгээ энэ дээр одоо бид нар жишээлбэл өөр ямар одоо технологийн дэвшлүүдийг ашиглаж болмоор санагддаг. Одоо яг дроноор ингээд ажилт хийн гэж ярьдаг боловч тэр дроноор ч юм болохоор жижиг тэгээд туулах чадвар нь бага, батарей нь багч гэдэг юм уу те арай нэг жоохон энэ томруулсан дрон хэрэгтэй байдаг ч юм уу ингээд нэг тийм ийм байгаасаа гэж боддог зүйл танд байгаа юу? Тэг байдгүй яах вэ? Яг сүүлийн үед одоо нэг интернетийн вебсайтуудаар бол бас дэлхийн одоо төмөрийн юунуудыг бол тархалтуудыг бол гаргадаг ийм юмуд байдаг. Тэгэхээр яг одоо хөвчийн гүнд одоо жишээ нь гарсан төмөрийг бол бид нар бол яг хиймэл дагуулын мэдээгээр бол тухайд нь мэдээгээ авч байгаа. За тэгээ газар дээр нь яг очихоор одоо жишээ нь хөвчөд одоо төмөр гарсан тохиолдолд төмөрийнхаа тархалтыг одоо жишээ нь хаанаас нь хаашаа явах уу, тэгээ аль талдаас нь барих уу гэх жишээний юмнуудыг бол дрон ашиглаж одоо тандалтыг хийдэг. За тэгээд тэр дроныхаа юугаар харж агаад одоо за энэ талаа одоо төмөрийн юу ишээ эрсдэлтэй энэ талаасаа эхлээд барьж гэдэг юм уу хүн хүчээ хааш нь хуваарлах уу гэх мэтийн зохион байгуулалтыг бол хийж байгаа. За манай байгаль хамгаалагч нар бол үндсэндээ бол одоо яг энэ хөвчөд гарсан төмөр дээр бол унтраах үйл ажиллагаанаас гадна одоо онцгой байдлын албан хаагч нарыг одоо газарчлах, дагуулж явах, одоо газар нутгаа хаанаас нь одоо газар нутгаа мэдж байгаа учраас одоо тий хаагур нь яг тэр төмөр дээр хурдан шуурхаа очиж болох уу гэдэг зэрэг юмнуудыг бол зохион байгуулалтын бол хийж явдаг. Сая би ингээ байгаль хамгаалагчтай ярьж байхад ер нь бол энэ шинээр байгаль хамгаалагч авахд энэ ачааллыг даах чадвартай хүмүүс ер нь бол их ховор байна гэж бас ярьжсэн. Тэгээ чинь нөгөө олон хоногоор гэрээсээ хоол тэгээд бас одоо зуны цаг гэхэд энэ битүү ялаа шумуул байна. Тэгэл өвөл бол маш хүүтэнч гэдэг юм уу ингээд хүнд нөхцөл байдалтай байгаад байна. Гэхдээ та өөрөө яаж явж аваад байгаль хамгаалагч болсон юм бэ? Ер нь ямар хүмүүс байгаль хамгаалагч болдгийг? Тийм яг миний хувьд бол би чинь ер нь их багасаа тэгж хөдөөхээр явах дуртай. Дээрээс нь биологид их сонирхолтой тийм хүүхэд байлаа л да. Тэгээд энэ одоо биологийн 2002 онд Монгол Улсын их сургуулийн биологийн факультетэд элсэж ороод суралцж явж байгаа Хонног гэдэг газар одоо дадлаг хийж ялаа. Дараа нь судлаач болоод тэндээ бас судалгааны ажил хийсэн. Тэр хугацаанд л үндсэндээ энэ хинтийн нуруу энэ тайгаар бол маш их явсан л та. Тэгээд тэнд байж авах хугацаанд одоо байгаль хамгаалагч нартайгаа одоо танилцаад тэгээд энэ хаантын ийм тусгай хамгаалалттай газар ийм байгаль хамгаалагч байдгийн байна гэдэг мэдээд тэгээд л ер нь ийшээгээ орё гэж ороод тэгэл одоо яг зиндаа яваа. Ер нь одоо залуучууд ингээд би бас байгаль хамгаалагч болох юмсан гэж бодож байвал тэр хүнд ер нь ямар шин чанарууд ямар одоо зүйлс байх шаардлагатай вэ? За ер нь бол тэгэл их л юм шаарддаг шүү дээ. Одоо жишээ нь тэгэл одоо нэгдүгээр газар орноо маш сайн мэддэг харих хэрэгтэй. Байгаль хамгаалагч маань өөрөө яваад төөрж болохгүй шүү дээ. Тэ. Тэгээ одоо энэ олон гол улсны гарам мэддэг байх хэрэгтэй. За морь мал маш сайн ундаг байх хэрэгтэй. Энд ч одоо энэ хөвчөд бол тэр болгон техник явах газар маш багтай учраас голцоод бид нар одоо мориор явж байна л да. Тийм тэгээд одоо амьд гаргахад л ямарсан чадвартай л байх хэрэгтэй. Хатуужилтай байх хэрэгтэй. Одоо бид нар чинь жишээ нь одоо
100 одоо ингээд судалгаанд явж байна. За хаврын төөмөрд явж байна тийм үү. Тэгэхээр ер нь тэр халуун наранд төсвөртэй байх, одоо өвөл бол хүүтэн төсвөртэй байх хэрэгтэй тийм. Энэ ууланд явж байгаад юу ч тохиолдож болно шүү дээ. Тэр жил бид нэг бас одоо камер тавих гээд баруун талаасаа менж рүү явж ялаа л да. Тэгээд 3 хүн явж ирсэн. Одоо надтай нийлээд. Тэгээд бид 3 явж байгаад нэг хүн маань одоо морин одоо хаднаас алтарж яачаад хөлөө хуглаад. Тэгээд нэг явгарж ирсэн. Тэгээд бид нар чинь 2 хоног морьтой явсан газараа буцаад явган яваад 2 морьтой 3 хүн маань одоо тэгээд нэг морин дээр 2 морин дээр ээлжлээ. Тэгээд алхад яваад 4-5 хоног л одоо буцаж явж явах жишээ нэ тий. Та одоо нөгөө оюутан байгаа дадлагт байгаа гэхдээ нөгөө байгаль хамгаалагчтай танилцаад тэгээд ярьсан шүү дээ. Ер нь бол таны хувьд одоо ингэж аюу хүнэлж үлгэр дуурайл авч явдаг тийм байгаль хамгаалагчд ахмад хүмүүс нь ямар хүмүүс байдаг вэ? Тэтгэл хүмүүсээс та одоо ингэж өөртөө тусгаж авсан яг энэ надад их үлдсэн юм шүү гэж боддог зүйлс байгаа юу? Ер нь тэгээ манай байгаль хамгаалагч нар бүгдээрээ л маш туршлагатай осууд одоо тэгээд ерөнхийдөө их нь одоо нас өндөр болж байна л да. Тэгээд одоо сүүлийн 10 жил одоо ингээд уул хөвчөөр явахдаа одоо байнга л суралцж л явдаг. Наазахаас нь одоо ингээд орой хотол бид жоддог аваад амар холлог чинь жишээ нь отог авах газараа хүртэл сонгохдоо байгаль хамгаалагч чинь маш сайн шинжиж тэ. Тэгж явж байхгүй бол одоо жишээ ингээд унтчихэд л салхи шуурга гарлаа гэхэд томоод унах жишээ нэг ч юм уу тэ. За үер усны аюулаас одоо юу яах ч юм уу. Ер нь тэгэл наазахын ийм юмудаас гэл өдөр тутам л ер нь суралцж явдаг юм да ер нь л. Хинтийн нуруу маань хандгаа, баавга, чон гээл маш олон одоо зэрлэг амьтад бол бөөнөрөө одоо дахин газар учраас салцсангуу одоо олон байдаг бах тий. Тэдгээр амьтадтай ер нь хэр олон тааралцдаг вэ? Жишээлбэл баагатай тааралдвал та хамгийн түрүүнд юу өгөх вэ? Ер нь бол мэдээж энэ хинтийн нуруу маань биологийн төрөл зүйл амьтны аймгаараа бол маш баялаг. Нийт одоо ерөнхийдөө судлаач нарын гаргасан юугаар нэг 51 зүйлийн хөгтөн амьтан байна. Тэгээд энэ Монгол орны нийт амьтны аймгийн бараг 40% нь одоо энд төрөл зүйлийн хувьд бол 40% нь энд бол байна тийм үү. Тэгэхээр яг баавгатай бол таарж ирсэн, зөндөө таарж ирсэн. Ганцаараа ч ууланд явж байгаад нэг баавгатай бүр халц тулж л байлаа. Анхны реакц ямар байсан бэ? Мэдээж анх тэр чинь би олон жилийн өмнө л да. Нэлээд сандарч л байлаа. Тэгтээ аль болох тэрийг баавгаад мэдэгдүүлэхгүй те өөр айгаагүй юм шиг тийм дүр эсгээд тэгээд нэг баавгатайгаа хоёлаа чинь нэг 5 метрийн зайд тулжлаа л да. Тэгэл хоёр бие нэргөө нилээ ингээл ширтэж ингээ байж ажаадаг. Нөгөөх маань бас намайг ямар реакц гаргах нь вэ гэдэг. Би тэрийг бас яах нь вэ гэж хоёр бие нэр нилээ ажиглаж байгаа. Тэгээд нэг хүчтэй дорилсон чинь нөгөө баавгаа маань цаашаа бас би ч нөгөө тийшээ зүхтаагаад хоёулаа хоёр тийшээ тэгэл ухаангүй л зүхтаж ирсэн юм. Ер нь бол тийм айж байгаа сандарснаа үзэж болохгүй юм шиг байна тий. Ер нь бол тий. Өөрөө сандраад яах юм бол баавгаа чинь тэгэл жоохон давуу байдлаа харчих юм бол тэгээд бас дайрхал байх л да. За би одоо нэг сүүлд нэг хоёр асуулт асуусан. Хаант тусгаймалтай газар бол одоо энэ жил 5 дахь удаага одоо ингэж олон төрлийн судлаачдыг цуглуулж одоо энэ нутаг дэвсгэрэлтэй байгаа биологи олонний зүйлсийн тухай судалгаа шинжилгээний экспедиц зохион байгуулж байна тий. Тэгээ энэчнээс бас мэдээж элдэм шинжилгээний өгүүлбэрүүд гардаг бах. Судлаачид бол хийх ажлаа хийчдэг бах. Гэхдээ энэний дараа одоо энэ олон төрлийн судлаачдын одоо энэ хүч хөдөлмөр оюуныхаа одоо тэ чадамжийг гаргаад хийсэн судалгааг юу цаашид бид нар яах ёстой юм бэ? Энийг юу хэн олж үзээд ямар одоо шийдвэл ямар одоо хариу арга хэмжээ авах хэрэгтэй байгаа вэ таны бодлоор? Тэгээ ер нь бол байгаль хамгааллыг бол мэдээж судалгаан дээр суурилж байгаль хамгааллын одоо үйл ажиллагааны шийдвэрүүдийг гаргах ёстой. Тэр журтлаас одоо манайх одоо энэ уур амьсгалын өөрчлөлт одоо эрчимтэй явж байгаа юмуд бол судлаач нарын баг бүрдүүлээд одоо хинтийн нуруунд одоо судалгаа шинжилгээний ажлууд хийж байгаа. Тэгэхээр өмнөх одоо гарсан судалгааны ажлуудаар мэдээж эрдэм шинжилгээний бүтээл гарсан гэж би бас өмнө ярьж байсан. Тэгээ одоо энэ гарч байгаа энэ судлаач нарынхаа үр дүнгээс одоо хамгийн гол нь одоо шийдвэр гаргах төвшөнд одоо байгаль орчны яамдаа ч юм уу те энэ бүх юмд одоо хөргүүлээд тэрэнд тулгуурлаад одоо бид нар шийдвэрийг гаргадаг л баймаар те. Тэгэхээр бас тэр болгон судлаач нарын маань юу нас үнгүүдчих үедээ гэх те. Хөдөлмөр үнгүүдчих үедээ те. Тэр талаас аль болох л одоо удирдлагуудаа одоо энэ бүтээлүүдийг бас үр дүнгуудыг бас хүргэхийг л зорж ажиллаж байгаа да. За тэгэхээр ингээд бидний одоо энэ хаант язгамалтай газар ирж энэ судлаачдын яг энэ
одоо хээрийн судалгаа хийж байгаа экспедиц хийж байгаа үйл явцыг олон нийтэд бас танилцуулах ажил хийж байгаагийн гол зорилго маань бид нар бас юуг таньж мэдээд байгаа, юуг ойлгоод байгаа. Үүнийх нь дараа бид нар ямар хариу арга хэмжээнүүдийг хийж болох юм. Үүнийг хийснээр Монгол улсад маань өөрсдөө цаашдаа ямар одоо нэмэлт одоо хөгжил дэвшил гарах вэ? Бас хийхгүй байснараа ямар боломжууд алдагдах вэ гэдгийг тодруулахыг хичээж одоо энэ хүү сурвалжлагын ажлуудыг хийж байна. Тэгээ өнөөдөр энэ хол газар биднэрт ингэж замчилж явж биднийг ингэж аятай тухтай байлгаж энэ ажлыг зохион байгуулж тэгээд дээрэс нь өөрийнхөө туршлагыг хуваалцаж яриа өгсөн танд баярлалаа. Цаашдаа ажилтанд амжилт хүсье. За баярлалаа. За.